Ярууслам тойроод очиж надад яг тэр бэлгийг сонгож исэн чинь тэнд яг дэлбэлт гараад дайн үүссэн тийм үү? Тий. Манай найз Израилаас ирээд Бээжин хотод одоо байр аваад өнөөдөр шинэхэн байртаа ороод манай найзыг Уянга гэдэг. Мэнэ. Бид хоёр бол одоо 2017 онд Бээжин танилцаад баахан жил одоо хамт амьдарч исэн гэр бүлийн хүмүүс байгаа. Манай Уянга болохоор 8 хошоо нутагтай. Их сургуулиан бол нэг шаад үтсэн. Тий. Магистра Бээжингийн Үйлдвэр худалдааны их сургууль. Одоо Бээжингийн бол тийм нэг улсын өмчлөлт компанид ажиллаж байна. 2021 онд Израиль улсад явсан. Тэгээд бол 2 жил хагас болоод ирлээ. Өнөөдөр одоо найзын хангарын хоолыг одоо бараг 4 жилийн дараа найзын хамт идсэн. Ямар гоё дурсамсраг байж юм. Тэр үеийн амьдралыг бодогдуулж юм. Манай найз анх очихын үед бол дайн болоогүй байсан. Тэгээд очсны дараа дайндагдаад би ясандаа санаа болоод асууж ирсэн. Одоо яа нөхөж хэрнүү мэрнүү гэсэн чинь манай найз чинь одоохондоо харихгүй шүү гэж сууж байна. Тий. Тэгээд дайндагсны дараа бас хагас жил 1 жилийн дараа ч ирүүж хагас жилийн дараа ирүү. Хагас жил илүү. Хагас жил илүү. 6-7 сар. Тэгээд анх очихдоо ийм байсан шүү дээ чихэлдэг. Өрөө болгонд одоо тэнд Израильд очиод ажлын газраас одоо ийм байр одоо тохируулдаг юм байна. Тэгээд тэр тохируулсан байрт нь бол өрөө болгонд тийм одоо сум дээрээс хамгаалах өрөө байдгаа гэдэг. Тийм жижигхэн өрөөт хамгаалтын өрөөтэй гэж хэлж исэн. Дайндагтын үед бас танаас бас яг тийм өрөөнд орж нуугч жил харж исэн. Амжихтай байдаг байх та. Тийм үү. Тэрөөсөд бол гаднаас одоо тийм дөрвч бөмбөг нааш ирдэг шүү дээ. Ирэхэр чинь бол одоо бүх хотоороо чимээ хүргэдэг. Тийм үү апп байдаг. Тэр апп дээр нь одоо бүр чимээ гардаг. Одоо хэдийн минутын дараа энэ бөмбөг нь хаашин буух гэж наа ардууд одоо бүр тэр өрөөндөө гүйж очих хэрэгтэй чимээ гардаг. Тэгээд тэр чимээ нь гарсаар бүгд хүмүүсүүд одоо тэр өрөөндөө очоо гүгөөд нуучдаг шүү дээ. Аим шиг тийм. Тэгэд улдаар тэр жижиг өрөөндөө хүнсэн бэлдээ тавьчих нь ус хүнсэн. Тийм. Жабар нэг ус байх хэрэгтэй. Жохон тийм нэг эдмөр юм байх хэрэгтэй. Хадгал болдог. Эсвэл бас хад өмнөлг нь тийм багж хэрэгсэл жохон тавьчихдаг. Яг хөдүүл нэг өрөөнд орох жижиг өрөө байх та. Одоо жижигхэн өрөө шүү дээ. Энэ гэр бүлөөр нь хөдүүн байвал гэр бүлөөр нь бүргүүж очоод тэр нэг жижигхэн өрөөнд очоод зогсцсон. Тэгээ хөлөөр бол юу утас муцаад тохоо байна уу? Байхгүй шүү дээ. Тэгээ чамаас хөжөө гарч ирэх юм. Ямар ч юм өөр. Тэр бөмбөгд нь тэнгэр дээр ингээд дэлбэрсэн дуугийн сонсоод 10 минутын дараа гарч ирдэг. Ямар аим шиг юм бэ. Тэр үед бол чамд ямар хөө бодод лав айштай хүүхэн хүн юм чи лав айн. Тэгээ яхаас өөрөөс юу бодож ирсэн бол. Одоо нэг насны амьдрал юу вэ гэсэн боддог штэ. Одоо ингээд дууссан юм уу? Дуусаагүй юм уу гэдэг. Одоо нэг наснаа юм олж ашиг гэж байна уу? Хадгалагддаг юм байна уу? Хүнд үлдээх юм байна уу гэсэн чинь бүр байхгүй шиг. Тэгээд бодоод нсуу. Аргарынхаа хүмүүсийн төлөө авслаа бас аим санаа болох байх та тийм үү? Тий. Гэрчин байгаа бас хүрхээ өөж нь бас чиний төлөө авна лөөд их завсан байхаа. Тий. Гэтэл би тэднээс бүр хамаагүй бүр чөгөөр гэж ярьдаг штеп. Тийм надад бас тэгээд яриад лээсэн. Гэ бид нар ч ингээд мөдөө уншиж байгаа юм чинь бас хэвтэлүү байдлын мөдөд. Одоо тэгээд дэлхий өнгөтэй юм байх болоосай, хурдхан өнгөтэй юм болоосай. Тэгээд Израиль улсын талаар бас сайн ойлгодоггүй. Израиль улс чинь маш хөгжсөн улс юм байна шүү тийм үү? Тий, маш их хөгжсөн улс. Соёл, аж ахуй, техник мөрөглөгийн дагуу бүр их хөгжсөн байна. Тэгээ хүмүүсүүд бүр их сургуультай орохоос өмнө бүх ардууд урдаар цэргийн сургууль очоод нэг 2 жил эсвэл оногын бас 4 жил бас сууж мэднэ. Тэрийг нь төгсдөөний дараасаа их сургууль ордог. Өмгтэй хүүхд бас юм уу? Бүгд. Өмгтэй хэрэгтэй бүгд цэрэг юм уу? Тий. Энд яг бэлтгэлтэй гар цэрэг юм уу? Тий. Дэлхийд нэртэй их сургуулиуд байдаг. Сургууль мөдлнөөс их нэртэй гэж шүү тийм үү? Тэгээ чиний байсан хот чинь ямар хот гэрлээ? Tel Aviv гэдэг тэр нь бол одоо Шанхайс их одоо хөгсөн хотны хөгсөн. Хөрхи манайс надаас нэг хөрхөө бөлөг авчиж өгсөн. Тэр нь хөрхи Ярууслам тойроод очиж аялахаар очоод надад яг тэр бөлгийг сонгож исэн чинь тэнд яг дэлбэлт гараад анхны дайн үүссэн тийм үү? Тий. 10 сарын 7 шүү дээ. Өглөөний 10 цагийн үст. Тодор хийж хөдөлж энэ. Тийм хөрхи бас ирчгээд хэлдэг. Тэгэхээр нэднэн бол ирээд өндөө цагаасраа тэмдэглэсэн. Тэгэд бол гэртэн байхад ингээд нутаг одоо 8 хөвшөндөө байж хаталгаа цагаасар пуужин тавингууд бас яг тэр Израильд байж исэн тэр үеийн тэр өдрөмж нь орж ирээд маш их айлаа гэсэн. Тийм үнэн хөө адилхан шиг санагддаг. Бас үнэн амарганы хүний газар бас тийм дайн байлдаа тэр нүүр уучраад ингээд харж ирлээ. Тэгээд найз маань амгалан 50 харж ирсэн, тамгалан ирсэн болжээ.
Би нөгөө халимгад очижсэн Орсын. Халимгад очиод халимгч бас уулна. Нуухан болтол халимгах чиргүүд дайнд явдаг. Тэгээд дайнд яваад ирсэн хүнээ тийм сэтгэл санаа бол нөлөөд хаварлах гардаг гэсэн. Тэгээд халимгийн тэр хүмүүсэлх нь бол явж ирсэн хүмүүс одгийн бол арханд орчдөг гэжсэн. Одоо эрэгтэй хүн зэрэгт яваад дайнд яваад ирээд маш харсалтай тийм байдлыг өнөдөрөө үж туулаад тэгээ эрүүл сэтгэл санаа тэрийг хүлээж авд илгүй тэгээ жоохон буян хаяад арханд ордог нь олон гэж хэлсэн. Хамт ажилтнууд өөсийн үнэтэй бэнтэй юмнууд нь одоо биенийгээ хажууд талбах хэрэгтэй шүү. Гар утсаасаа ондоо өөр юуч байхгүй шиг санагсан. Гар утсаа хажууд тал байвал өмнөх хөдөлбөр агшин доор одоо гэрийн өмсдөд чимээ өгдөг юм уу гэж бассан. Гэтэ зүүн зэрлэгээ шүүх өдөр хоногод өнгөрөө